За 200 байнгын орооны хурлааны араас чуулганы нэгдсэн хурлаан болж, за эрүүлэн шүүсэн гих бичлэгийг үзүүлэх гэсэн асуудлаар санал хураж, гишүүд хаалттайгаар үзлээ. За энэхүү улсын хурлын ээлж бус чуулган өнөөдөр өндөрлөлөө. За ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн шүүгчийн эрх зүйн байдлын болон бусад дагалт хуулийн төслүүдийг хилцхүүгээр эрүүлэн шүүсэн байж болж, шүү бичлэгийг гишүүдэд үзүүлэх гормын саналыг улсын хурлын гишүүн оюун эрдэнэ гаргасан. За энэ санал байнгын хороо болон нэгдсэн чуулганд дэмжигдэж гишүүд бичлэг үзлээ. За тагнуулын байгууллага бараг бүтэн жил гаруй хугацаанд хийгдсэн бичлэгийн эхний 6 өдрийн бичлэгийг ил болгож болно гэж үзжээ. За энэ дагуу эхний 6 өдрийн бичлэгээс хамгийн анхаарал татсан 26 минутын бичлэгийг гишүүдэд үзүүлсэн байна. За бичлэгт чимгээгийн өрөөнд хүн амьны хэрэгтэй хүнд ялтнууд нүцгэнээр ээлж дараалан орж, за соднам даржаагийн дээрээс ялга засгаж байгаа зэрэг дүрс байгааг зарим их сурвалжууд хэлж байгаа юм. Харин бичлэгт яг юу гарч байгааг гишүүдээс тодруулла. За ярин дээр үгээр хэлэхээ арга байхгүй. Ингээд Одоо аймшигт үйлдэлээс болоод бүхэл бүтэн Монгол улс сохорж болохгүй л гэсэн байршлалтай байгаа. Тэгэхээр хэвлэх маань харин үцгэстэй боловч байна. Ягд үл та бүхэн маань үнний дүү хоолоо оюун санааг чиглүүлэгчд энийг бол харах хэрэгтэй гэж бодчих. Би саяас гүшүүдээ ч хэлсэн. Имчлэг тэгэхээр байж боломгүй аргаар үнэхээр хүнийг яргалж ясна. Тэрийг би одоо ярьж болохгүй мэй дэ. Ер нь бол эвгүй үнэхээр миний бодож ирсэнс эвгүй байсан. Тэглгүй явах тийм. Би бол дундаас нь гараа авсан. Ирүүдэн шүүж байгаа байдал нь бол тэр сэжигтний сортон дөржийн өрөөнд онц хүнд гинтэрэгт одоо бас шийтгүүлж ял одоо авсан нэг одоо ялтанг мөн нөгөө нэг гол одоо тэрэгт ингээд гамглан баатарыг бас хамтд нь одоо оруулж содон дөржийг одоо шүнжин одоо унт болохгүй дэглэж хонж байгаа мэн ч байгаа тийм асуудлууд байна лээ. Тэгээ нилийн айхтар зүйл харлаа. Тэгэхээр хууль ёсны олон зүйл гажуудаж хүний эрх хэрэг чөлөөг тэнд одоо яаж уландаа гიშгэж яаж одоо хүчээр эрүүд нь шүүж дарамтгалж хүнийг одоо хэрэг хүлээлгэж байгаа байдлыг бол үнэхээр яг гიშүүд бодтоо дуу дүрс үйл явдлын сая бид харлаа. Хянжих хэстэ хүмүүс нь хяналт тавиаг энэ хүмүүст хуулийн дагуу хамгийн хатуу шийтгэл хүртэх ёстой. Нэгдүгээр, хоёрдугаар энэ хэрэгт хэл сэрэгт гүтгэдэд ингээд хэцхий баламтаар ирүүлшүүлд тулгаад хэрэг хүлээсэн энэ хүмүүсийг миний бодлоор бол хууль нэлтийн байгууллага дахин илэрсэн нөхцөл байдал гэдэг хуулийн залтын дагуу яралтаа суллаж энэ хүмүүсийн ар гэрийнхэнтэй нуулзуулж Монгол төр өөрчлөх хэрэгтэй гэж бодож байна. За 3 дугаарт яагаад ийм нөхцөл байдал үүсв? Энэ чинь хууль тогтоомжоор хориотой ийм олон зүйл байж хахад яагаад ийм нөхцөл байдал үүсч вэ? Хаана алдаа дутагдал гарах үү гэдэгээр улс их хурл дүгнэлт хийж хуулиндаа байсан байна уу? Хэрэгжилтэндээ байсан байна уу? Хүндээ байсан байна уу? Эсвэл бүгдээрээ нийлээд ийм нөхцөл байдал төрсэн байна уу? Дүгнэлт хийж хууль, хүн, практик, за энэ хууль хяналтын ажлын арга барил бүгдэнд нь өөрчлөлтийн нь гацаагүй юм байна л гэдэг дүгнэлт өгчтэй. За яг арчсан Монгол улсад одоо хүн хэлсээр ял тулгаж яргалах замаар тийм ээ нойргүй хануулж явган суулгаж сунайлгаж өөр одоо ялтныг оруулж за тэр дундаа эмэгтэй хүний одоо тийм ээ тусгаалсан өрөөнд цээж нүцгэх эрэгтэй хүнийг оруулж албаар одоо юм тийм ээ одоо ял тулгаж байгаа ийм бичлэг. А тэгээд энийг яг нууцаас гаргасан их хурлын гишүүд одоо үзүүлсэн. Яг олон нийтэд шууд задлагыг бас бодох хэрэгтэй гэж зүгээр энэ бодож байгаа. Яг л энэ бол хууль хяналтын байгууллагын нэр хүндтэй холбоотой асуудал. А төр төдгөл ихтгэлтэй холбоотой ийм асуудал. Нөгөө талаараа Монгол улсын олон улсын нэр хүндтэй холбоотой бас ийм асуудал юм аа. Тийм учраас та бүхэн энийг ойлгоороо ард түмнээс нууж байгаа зүйл биш. Та одоо бодох ёстой бас ийм зүйл байгаа. Гэхдээ зайшгүй шаардлага гарвал энийг үзүүлэхэд нугаад байхгүй нууцаас гарцсан ийм байж байгаа. Гэхдээ энэ бол үндсэндээ одоо жил гарны бичлэгийн одоо эхний 6 өдрийнх нь
сэргээж устгасан нүгэрлэл нотлох баримтаа одоо устгасан тэр бичлэгийг сэргээсэн ийм хэсэг өөр бас болгонтой холбоотой ч юм уу ийм бичлэгүүд байгаа. Тэрийг одоо прокурор зөвшөөрлөөгүй байгаа учраас одоо үзүүлэх ямар ч тийм боломжгүй байгаа. Одоо юутэйч цаашдаа зүгээр ийм зүйл үнэхээр битгий болоосаа л гэж бодож байна. За энэ бол одоо би нарийн ширээнд бол тайлбар өгч чадахгүй шүү дээ. Ямар тийм ээ хууль хяналтын байгууллагын ажил юм шүү дээ. Юутэйч хэрэг бүрдүүлдэг газар нь шалгадаг прокурорын байгууллага, шүүхийн байгууллага одоо хамтарч улс төрийн зорилгоор буюу ерөнхийлөгчийн сонгуулийн 2 дахь удаагийн элбэг тойрчийн сонгуулиас өмнө энийг одоо хийх гэж маш их улаарч байгаа гэдэг нь бол харагдаж байгаа. Гэхдээ би улс төрчиж байгаа огт биш шүү. Энийг зөвөр ойлгоорой. А зөвөр цаашдаа энэ байгууллагууд яг ийм байдалтайгаар явуул үнэхээр одоо Монгол улс ардчлал яриад хэрэггүй. За эрүүдэн шүүсэн ноцтой асуудал нэгэнт үүссэн учраас хууль шүүхийн байгууллагын дарга удирдлагуудыг нэн яаралт солих шаардлагатай гэж үндэсний аюулгүй байдлын зөвлөл үздээ. За тийм учраас ерөнхийлөгч шүүгчийн эрхцүүн байдлын тухай болон бусад дагалт хуулийн төсөл боловсруулад байгаа юм. За энэ хуулиар ерөнхийлөгч улсын хурлын дарга ерөнхий сайд буюу за үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс зөвлөмж гаргасан тохиолдолд авилгатай тэмцэх газар улсын ерөнхий прокурор түүний орлогч авилгатай тэмцэх газрын дарга дэд даргаыг дүтгэлзүүлдэг үүрэгт ажиллаас нь чөлөөлдөг байх зохицуултыг хийгээд байгаа юм а. За хуулийн төслийг өчтөр өргөн барьсан. За өнөөдөр хэлэлцэж дуусгахаар улсын хурал цаг сунгаан хуралдлаа. За ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн эдгээр хуулийн төслүүдийг нэгдсэн чуулганд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж батллаа. За үүний дараа ээлжид бус чуулган хааж улсын хурлын дарга зандан шатар үг хэллээ. Ийм ч учраас үндэсний аюулгүй байдал сөрөг нөлөө үзүүлж Монгол хүний амьд явах хэрэгт цаад учруулж байгаа альва байдлыг дассан зогсоож хууль шүүхийн байгууллагад цаашлаа төр дэх хард түмний итгэлийг сэргээх нь шударгасны төлөөх иргэдийн хүсэмжилд хариулт өгөх нэг үндсэн нөхцөл мөн гэж үзэж байна. Монгол улсын Монгол хүний язгуур эрх ашгийг зөрчиж байгаа хиндэж тэр тусмаа хууль шүүхийн байгууллагын ажилтанд хуулийн хийгээд өөр ямар нэгэн хамгаалалт дархлаа байх эсгүй гэж үзэж байна. Хуулийн өмнө хүн бүхэн тэгшэрхтэй байж хууль зөрчсөн хинч хариуцлага хүлээдэг байх нь эрхцүү төрийн мөн чанар билээ. Эцэст нь улсын хурлаас онцгой анхаарч ээлжич тус чуулган зарлан хуралдуулж баталсан хуулийг иргэд олон нийтэд сурталчилан таниулах ажлыг хойш тавилгүй сайтар зохион байгуулахыг засгийн газарт чиглэл болгож байна. Улсын хурлын ээлжич тус чуулган өндөрснийг мэдэгдэе.